гэрлээ. Пендрийн цуслангыг буухад өнөктэй нэг сонирм байдаг ш. Дотор ингээ сонирм байна. Мартагтааргүй 5 хоног өнгөрлөө. 100 сая төгрөгийн эзнэр. Уран бүтээч бит цөмөрөө. Урдгийн тайцнаа таныг өрья. Түрэт. Ста. Гэтэ гоё хэлээ. Нүг нэгнийг харахаараа бүр ингэдэ амар хөөрөөд бүр орилоод юу болов? Яг бас хоёр хажууд томчмор л гэхгүй юу? Одоо ингэ реалити дуусчихна. Явмааргүй л байна. Энд бол үнэхээр сайхан байна. Байнгын нөгөө нэг багаараа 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 гэсээр бүр тасцсан. Өөдөх үү? Өөдөх үү? Яагаад? Ердөө шиг нэг байнгын инээстэй байгаа л хэрэг тийм. Жодоо амьдтай би болох бол өгч хайгаагүй. Энэгөө яг жудаа шиг харагдах гин хөвцөг байна. Өөрхөн багийн бол жижигэд болоод маш их ард болчих. Яасан одоо хөөхөн ааштай хамт толгомч тийм жижигэ маш тийм. Гэхдээ ямар азар ихтэй зөвхөн манад ороо. Би бүр тэрэнд баярлаад байдаг байхгүй. Тэгээ баялаад жижигэ зөвхөн юм. Нүг зөвхөн юм сонсоод гомдох үед. Тэгээ өөрх нь хөлнөөс толгоо өргөж зайн ч баг юм биш үү? Манай багч юу ч чухалгүй хүн гэж алга. Одтой би нэг өрөөнд нилээдээ тонлоо. Өөрчлөгдсөн мэн л байна да. Ари. Шууд 30-аар хийх болсон. Өрөөдөө олох бодож шууд. Нитрүүлгийн дур шиш тэгээ хэд хоног нь хамаагүй. 5 хоног бол 6 хоног нь хинэг наа чиг шууд наа чиг болгоо. Харин шоуны дур шиг одоо од шиг битээ очиж буцаа гарч ирэх. Тэгээ тийм би шууд сүнэ гэсэн. Шууд сүнэ одоо л эхлэнэ. Nice. Би жоохон булраастай. Тэгээ цэжний булчин жоохон томроостай. Тэгээ яан тэгээд очиж наваг санана. Санана. Өрөөний хахарыг санана. Атаа их нэртиг ундах гэрөөсхөө хахарыг санана. Жутогийн цаалд ингээд бүгд ингээд дээрээс хахуула зогссон шүү дээ, тэ. Одоо юу гэдгийг ингээд суус төгссөн дараа. Суус төгссөн дараа л ер нь бол ингээд яхад би бол хамгийн эрчүүдээс хамгийн хойно зогсож байгаа байхгүй яг. Тэгээ тэр дунд нь ингээд зогсож гэнэ гэж би бодохоор ер нь бол аягүй гоё санагдсан. Бүгдээрээ ч гэсэн үргэлж хамттай байна шүү. Хэрвээ ахиад юм шиг болох юм бол яг энд багаараа байна шүү бүгдээрээ. Тэгээд ингэж ярьсан. Ахтайгаа нэг өрөө цаг байлаа. За. Сахаас. Би явахгүй. Анхаараарай, анхаараарай. Яг одоо Big Show-ны хамгийн сүүлийн шийтгэл эхлэх гэж байна. XO тэмцээний ялагч зогсошгүй багийн гишүүд шийтгэлийг авчирч өгнө. Манайд нэг хамаагүй мэт угаасан. Манай барьсан. Бид нар шийдвэрлэх юм. Шийдвэр. Гурван баг шийдвэрлэх юм байна. Өнөөдөр энэ тэмцээнд дөрвөн багийн нэг л баг ялна. Үлдсэн гурван баг өнөөдөр эсвэл шүндөнд, эсвэл үүрээр, эсвэл яг өглөө шийдгэлтэй байхыг би мэдгэв. Баярлалаа эхлэв чи. Өглөө. За яруу ахгүй
Энэ мандрий чи түүх яг юм шүү. Бодоггүй юм. Яаж юм чи дээ. Ураг. Өөний шүд бүд бүр сийгээд шүү. Яр багт. А энэ бол. Яа нэмэр зэрэг юм чи яаж байна? Эм маз авах гэж байна. За. Гэмөтө тэтэ дэсимаа байна. Тэгвэл нэг юм хэлчихье. Ийм заваа шийтгэл байж болохгүй юм. Түүхийн мандри өхөө боль. Тэг чигээр юм өгсөн бол алах гэж. Canon дээр нэг 4-5 жүжигч ороод тэрнийгээ мейкапыг хийгээд үсээ нэнслээд оруулахд маш их цаг болцоорд. За ингээ Canon-д явдаг болохоор ингээд өдөр бол ингээ 10-аас 20 хүн бүтдэг болохоор ерөөсөө энэ ч надад ямарч төвхтэй биш. Тэгээд одоо өдөр болгон л хийдэг ажлаа хийж байна. Тэг ямарч нөгөө төвтөхгүй мэрэгчлээ эзэмшиж мэрэгчлээ гайхалтай хийдэг хүмүүс бол ямарч асуудалгүй бидэнд энэ олон 40 жүжигчтэй бол зөв будаал гардаг. Капч аяг удаан цаг ордог шүү дээ. Тэнгүүд айрын мейкапых маань яг бөөнөрөө ирсэн дээрс манай киноны мейкап байсаа маань бас ирсэн ингээд бөөндөө зэрэг зэрэг перперке орчлоо хугацаа шаардахгүй мөр амар гоё юм аа бидний ажлыг бас амар хөнгөвчлж ийн өглөө босвол яг мэрэгжлийн артистууд шууд үс гизэг тасаал тэг чин гот чим эмгтэй хүмүүс ирээс бас амар хамгийн чухал зүйл чи үс гоё байх хэрэгтэй нүур гоё байх хэрэгтэй тий тэг тедраа дандаа мэрэгжлийн хүмүүс таадагч байгаа болохоор бас ажилгүй амар гоё хөнгөвчлж чи баачлаа зогш чи бүр яг босонгод нь сонгох гэдэг би бүр энэ эмгтэйчүүдийг гайхал би ч эмгтэй болохоор өөрөө үсээ ансалчдээ шүү дээ 16 эмгтэйг нэг дөр будна гэдэг чинь бас маш их ажил маш их том цаг хугацаа байна. Манай өссөн одоо миний багын найз Джей Салоны жагаа манаас энэ дээр ажиллаж байгаа гэсэн бас их баяртай байна. Тэгэл одоо бидний контентийг бас цаашаа ингээд амжилттай үргэлжлүүлэхэд одоо Джей Салоны ханда айри мейкап студийн ханда баярлаа гэж хэлээ. Монголын хамгийн олон тайздэгцийн хошин урлаг сошиал ертөнцийг байлдан дагуулж байгаа эрхэм мэдрэмж авьяас шар хорийн туйл жүжигчт маань олон хоногийн турш биг шоуг амжилттай давлаа. Харин одоо бид таны цигэрлэгцээр шоуг маань дэмжин үзсэн дэмжин хамт байсан хиний баг авраг болох вэ? Хинэн авхаал самба шар хороороо тэргүүлсэн бэ гэдгийг бүгдээ хамтдаа дүгнэх цаг тун ойрхон ирсэн байна. Эрхэм жүжигчтэй. Яг одоо та бүхний нүдэнд нэг тийм шар хорийн тэмцлийн
нөгөө нэг чагт байсаар л байна. Одоо тэмцээн уралдаан дууссан. Одоо сайхан бүх зүйлээ орхиод бүгдээ хамтдаа бие биендээ энэ олон хоногийн хамтдаа сайхан тулсан энэ гайхалтай шоуны мөчийг өнгөрүүлсэн энэ зүйлдээ бие биендээ баяр үргэцгээе. Бүгдээ хамтдаа ирэх багууд олон хүн нэгдэж нэгэн зэрэг адалаасч хамгийн сайхан зүйл байдаг юм аа. Би та бүхэнд химлэг өгье. Сав. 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 Үсэрч. Дондор нь үн бүү байж болон чөлөөтэй. Маркус Скотт! Вау! Гайхалтай баярлаж өгчтэй. Харин одоо бүгдээрээ дөрвөн баг болон хуваагдсан энэ гайхалтай шоуг бид нар маш олон хоногийн хугацаанд үнэхэрийн шар хортойгоор үзлээ. Би энэ шоуг хөтлж явах явцдаа жүжигчин хүнээр маш их бахархаж байлаа. Жүжигчин хүнд хийж чадахгүй зүйл гэж үгүй. Жүжигчин хүнд шар хор гэж хамгийн өндөр байдаг юм байна. Жүжигчин хүн бол өгөгдсөн тэр тухайн нөхцөлд хамгийн гахалтай амьдарч чаддаг мэрэгжилтнүүд юм байна гэдгийг ойлгож харж танараа маш их бахархаж байсан юм ба. Харин одоо бүгдээрээ баг багтаа онцгойлон тусгаалan баяр хүргэх мөч ирлээ. Мэйч багийнхандаа гурван багийнх нь алгадашлтаар хүндэтгэл үзүүлж баяр хүргэе. Мэйч! Мэйч! Монгол улсын гавьяа жүжигчин ариун бодлогочтой Мэжик! Гайхалтай баярлалаа харин одоо бүгдээрээ хамтдаа Монгол улсын гавьяа жүжигчин мөнгө сайхан ахлагчтай Согсон Шүй! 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 Баярлалаа харин одоо Монгол улсын гавьяа жүжигчин Баттулг гэж ичи аавын өгсөнөр артүмэн андууд нь аглуу хэмээн алдуршуулсан ахлагчтай Мадагаскар багт хүндэтгэл үзүүлцгээе. Мадагаскар! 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 Баярлалаа харин одоо Монгол улсын гавьяа жүжигчин хөрдөм хөрхөн онон ахлагчтай Хэндин Хэн багт хүндэтгэл үзүүлцгээе. Hand in hand! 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 Баярлалаа. Тэгээ бид бүхэнтэй хамтдаа байж бид эрхэм жүжигчдийг маань нэг дор хамтдаа энэ сайхан мөчийг олгох хамгийн тав тухтай хамгийн гайхалтай өрсөлдөөн үзүүлэх боломжийг олгосон. Манай Big Show-ны ерөнхий ивент тэгч Тайж Сортынхандаа бүгдээрээ бас дахин баярлалаа гэж хэлэх нь зүйтэй. Бүхний үзэх боломжийг олгож байгаа энэ 40 жүжигчний ард яг одоо ч хүртэл миний хажууд байгаа энэ гайхалтай хүн тунд хөрөндөө дэмжсэн Монголын Edutainment-аар боловсрол олгогч боловсрол телевизийн хамт олондоо эрхэм жүжигчдийн хаалгалтаар баярлалаа гэж эрхэм үзэгчдийнхээ өмнөөс баярлалаа гэж хэлье. Бидний амны цангаг, бидний унтах мөчөд сайхан амттай таргаар дайрж үлсэн Апу компани амт олондоо талархал дэвшүүлье. Харин одоо Монголын хамгийн жижигхэн биг хөтлөгч Цомод баярлалаа. Баярлалаа. Шоу бол маш гайхалтай өрнөсөн. Та бүхэн маань үнхэрийн шартай хурдан үдсэн. Харин одоо манай арын албаныхан та бүхний шоу өнгөрүүлсэн мөчөөр нэгэн гайхалтай дурсамжийн видеог бэлджээ. Бэлгэцэн анхаарал хандуулсан. Гин том их шоун нэг хүсгэл син ялба урд минь зурайч хүрхрээд үн өргөл өмн шин дүн хийч алсын алсаас ялан за хүсэл минь амргүй болгоч жүжигчний алдар бидний нэр
Уран үтэлчэд бит сүмөрө Ургийн тайзна таны гүрья Оянгалаг дунда химро сэргээч Ургийн далайгаар бицэж яна Цаганцыг мэд шороодын цивэй Энэ бүхэн монгвийн шүтэй Эдрэгэгээ отэлло гамлэд Энэ бүхэн юрдэн зин шүтэй Бүгдэн тугулаа агараар чимэч Уйнгадач шүгүүдийн жиргээр гайхмар Маргааш энэ бүхэн сэтлэн сэрэгсээ Урдгийн хүмүүс байхан сайхна сайхан Уран бүтээчэд бит сүмөрө Урвийн хэсна тэнэ гүрья Уйрдан гунда хирра сэргээш Урвийн дадагаар бит сэч яна Цаган цигмэд шороодын цивэн Энэ бүхэн монголын шүтэн Эдрэгэгээ отэлон гамлэд Энэ бүхэн юрдүн зин шүтэн Хүсгасын ялбан урдын зураач Хүрхэрээ дүйнгөрөл өмүншин дүнхэж Асын алсас Гэлэлэсэ хүсэхмэй амаргүй болоч Жүнчэгшний алдар бидлийнэр Уран бүтээч бид сүмөрө Урдгийн тайцна тэнэ гүрья Уйнгэлэ дунда химро сэргээч Урдгийн дадайгаар бидсэч ямна Цаган цигмэд шороодын цивэй Энэ бүхэн монголын шүтэн Эдрэгэгээ отэлон гамлэд Энэ бүхэн юрдүн зин шүтэн Цаган цигмэд шороодын цивэн Энэ бүхэн монголын шүтэн Эдрэгэгээ отэлон гамлэд Энэ бүхэн юрдүн зин шүтэн Биг шоунд нэг зөвлөгдөөр нэгдэж хамгийн хөвжөлтэй сайхан дурсамжийг бүтээж бүх сэтгэл зүгээр зориулсан уран бүтээлчтэй баярлаа. Ирэх мөдөгч та бүхэн өөрсдөө дэмжсэн баг жүжигчдийн хин төрүүлхийг гэсэн ядан хүлээж байгаа. Бид ч гэсэн тэсний ядан хүлээж байна. Энд ташрамт шоу хөтөл шоуны ард та нартайгаа хамт багтаа та нараараа маш их бархаж ирсэн хэдийгээр гавьяатууд та ирэх мөд залуус бид нар бас босож байгаад хүндэтгэлийн алгад ашиглалтыг хөрөхийг хүссэн юм аа. Баяха өлцөн ихчээ МС яха одноо ихчээ Аглуаха Оноаха Ундраагчээ маш их баярлаа Баатархуаха танд баярлаа Ягаад чи Малива аймны юм хаалт эхлээд ирэхээр жоохон огшдог тийм юм сууж эхэлж ийнэ бол одоо настай холбоотой огшдож байна Догдолж байна огшиж байна Одоо энэ ах ихч нарын яг доотлын бидний яг дээдлийн нэг хүн суугаад байна нэг хүн суугаад байна тий Төтөөха танд баярлаа Яг тийм нэг завсрын. Яг тийм нэг юм завсрын. Тэгээд яг тийм нэг завсрын гоо баярлаа. Тэ. Ганзач нь хаашаа н орох? Манайх руу орох байхаа. Эртний сайн биш дээ. Аа ээ ганзаргахаа. За баярлаа. Одоо тэгээд эн чинь манай уугийнхан орж ирэх байх гэж бодож байгаа. Хүүсээ уучлаарай анаа хаана байна? Яа эн чинь амар сүсний том амт шүү дээ. Марчаагчтай баярлаа. За одоо харин доод үеийнхэн бүгдээрээ биднэрт нэг баяр хүргэе. Аа. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Ой сайн, ой цамаг сайн, цөөхөн сайн босгосноо гацснаа, буцацсанаа босцсон. Ерөнхийдөө сөрөлт, мөрөлт бол ерөнхийдөө айгүй олон хүнийг дагтаа магтаа эднэр бол айгүй олон хүнийг зүр гиндүүлж байгаад чи болж байгаа гэж сонссон байгаа тий. Та нар сууж иж болно аа болно тий. Тайз дэлгэц сошин урлаг сошиал ертөнцөд байлдан дагуулж байгаа жүжигчдийн хамгийн том нэгдэл бол Биг Шоу байсан юм аа. Ингээд би хамгийн Ахмад Гавьяаттай гарна. Хайн багаас шоуны турш турсан хаалтын
сэтгэлийг та бидрийг уйлуулж болно, та бидрийг дуулуулж болно, энийлгэж болно. За, за сайхан байна. Ингээд биг шоу хааж байна. Бас одоо баяртай ч шиг бас гүнхтэй энэ альва юм хаах нэг юм сонир гүнэг төрөөд идэг. Нолмос их ойрхон болчих. Шууд өлсгч шүү дээ. Иви иви. За за сайхан байна. За бач юу юм. За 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 баярлаа. Тэгэд би бас ай. Ирхэм үзэгчтэй жүжигчин хүн гэж бүхий л зүйл дээр мэдэрч та нарыг унтчих дуран бүтээлээ хийж та бүхнийг өглөө босоход хамгийн сайхан бүтээл тарих гэж хамтдаа өдөр шөнө үздэгдэг тасан мөртлөө өөрсдөгөө ийм гоё явч удаг ийм сайхан хүмүүс байд юм аа. Яг энэ шоуны явагдаж байх мөчд оны тэр жилийн шилдэгийн шилдэг салбар салбарын уран бүтээлч тодруулах мөнгөн мод наадмаас шилдэгийн шилдэг жүжигчин шагналыг манай Барслав хүртсэн юм аа. За ингээд барса мөнгөн модтой хамаагүй зүгээр шоуныхаас тэгдэл хэлсэн. Аварц дээр хэлсэн байгаа тий. А тий. Хэлэх юмудаа хэлсэн. Тэгээд яг ингээд хаалт босож жан. Зүгээр миний хувьд бол энд нөгөө бид нэр танилын хүрээнд дандаа нөгөө нэг мэндийн зүрүүтэй соёст бас хамт сурж байсан анх эгч нар найз нөхөд гэл бүгдээрээ байна. Яг ингээд нөгөө хамтарч ажиллаж үзээгөө хүмүүс маш олон байсан. Тэгээд энэ дундаас би хүмүүстэй ингээд хамтраад хоорондоо ярилцаад бие бинийгээ мэддэг болоод илүү дотн болох бол миний хувьд хамгийн сайхан байлаа. Тэгээд өчигдөр бид нар манай багийнхан ярилцж ийсэн. Ямар азар бид нар нэг баг болчихоо гэдэг. Тэгээд хэдийгээр бид нар бас манай багийнхан нөгөө өрсөлдөө тэмцээнүүд дээр яг бас амжилт хийдэгээр тарахынч гисэн хоорондын бие бинийгээ ойлголцол бие бинийгээ хүндлэх хүндлэл бол маш өндөр ололтыг авсан надад миний хувьд. Тэгээд дээрэс нь бусад багуудаа ч ихсэн маш их баярлалаа. Та нартайгаа хамт байх үнэхээр сайхан байла. Одоо гэртэ хараад санана тэр бол ойлгомжтой. Тэгээд оноохын нэг юм ярьж байгаа. Оноох ингээд яг жигнэсээ юм ярьж байгаа. Бүх багийг андуурна. Мэжик багийг хөөш тэр нөө дэрийн баг чиг юу дэр юм байха. Мэжик ч тэгээд тийм мэжик гэх. Тэгээд зогсошгүй багийг түүлдэд нөгөө нэг цоцсгүй чиг зогсошгүй шүү дээ. Цоцсгүй гэж зогсошгүй шүү дээ. Тэгээд энэ Мадагаскар багийг ярьж байна. Касабланка гэх юм. Юу Касабланка байха. Мадагаскар. А тийм Мадагаскар. Мадагаскар. Бүх багийг буруу дэр юм. Тэр надад их сайхан байсан. Тэгээд өөр хатуу сэтгэлтэй хүн байна үгүй л. Чи нэг ковид 2 тусад хойлонд дутуу идэгцсэн багхгүй. Баярлаа. За, оно ах маань үг хэлсэн, барса маань үг хэлсэн би дунд идэг. Би хамгийн бяцхан. Тэгэд номингоороо би маш их бахархсан. Аа, яндрагч. Тэгэд номон чи яг ингээд амьдрал дээр ямар хөөрхөн гоё юм ихтэй мөртлөө. Чи тэр спортын тэмцээнүүд дээр зүгээр л ирхэн, ирхэн. Тэгэ хамгийн нялхийн сэтгэлийг сонсъё. За, ингээд ах ихч нартайгаа хамт ингээд те эн биг шоунд орсондоо би бүр маш их баяртай байгаа. Чадлаараа ингээл те манай багийнхан ингээд бүр тийм амар мундаг лайлаг ялтууд аваагүй ч гэсэн бид нар баг дотроо маш том ялтыг авсан өөрсдөндөө. Тэгээд би энэ шоунаас хамгийн жоохон тэгээд та нартай маш их баярлаа. Их зүйлийг сурч авч ойлгож авч байгаа. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Хайртай шүү. Баярлалаа. Чиний ах агч нар гээд ийм олон гоё хүмүүс байдгийг мэдэрсэн тийм ээ. За танаа багаас болсон уу те? Бусдын уу их тийм ойлдог хүмүүс байна. За ингээд нар зүв төрий. Баяа ахыхаа багаас, мэжик багаас. Намаг одоо жоохон бахт одоо ингээд сүс мөс тухт айгүй гоё ярддаг ах байсан шүү дээ баяа ахч одоо тэгэл. Тэгээ юм гэж их гоё юм байна. Бид нар өнөөдөр талархлын өдөр байхгүй. Би соёлруулгын сургуульд орсон шинэ үе бардагснаас уран бүтээлийнхэн гараг ихэлсэн. Өнөөдөр би танд бас яг энэ олоолаа байхдаа хэлэх боломж олдож байгаагүй. Та бол одоо миний урлагийн бүх одоо үлгэр дуурайл байсан шүү. Ахта баярлаа гэж хэлчихэд өнөөдөр энэ тайзан дээр ахыгаа жоо оюутан багтаа үздэгсэн. Өнөөдөр ах намайг үзсэн надад алгадчихсан ингээд зөөс. Юм сайхан юм аа зөө явах. За баярлаа. Дүүмэн сэн өнгөрсөн цагтэр ах байсан гэдэг. Цаагаараа нөгөө ирээдүгөө болсон дурсамжаар амьдэрч яваараа. Кич юм шиг хэллээ. За за, нэрхэн дүүтэй бас энэ сайхан шоу хөтлсөн цомод дүүтэй, мөөжгөө, эрс хөтлсөн, өөр хин хөтлөө.
шагаа мөрөдлийн манай фантастикийн инквайр маань олон сайхан хүмүүс хөтлсөн. Тэгээд өнөртэй баярлалаа. За их гоё байна. Тэгээд сая уг нь манай үеийнхнийг төлөөлөд оно уйлчлаа. Тэгээд үнэхээр цаанаасаа ингээд бүр сэтгэл ингээд огшоод байна. Тэг гоё байна. Бид нар чи ийм олоолаа хүчтэй талин дээр хараад шагдаар гэдэг шиг ёбо юу хийлээ чи гэдэг өөрөөс асуулаа. Тэгээд дүүнэртэй энийг одоо зохион байгуулсан, арийн албанд ажилласан, энүүгээр гүйжсэн бүх дүүнэртэй бүгд нурам тэл амжилт хүсье. Тэг манай багийн хувьд бол бүгдээрээс амар ихэлсэн. Тэгээд манайх ч бас гэр бүл гэж яах юм. Тэгээд манай гэр бүл яав би гэж яах юм. Ээж нь үлцэх байгаа. Одоо манайх танилцуулгад манайх тэгээд манай хүүхдүүд хамгийн том охин байна энэ байна. За тэгээд дараагийн хүү маань энэ байна. Гэтэ хүүхдүүд дотроос хамгийн том нь одоо хүүхд дүүнрээ тэжээхэд бол сургуулаа өрхөд эрт ажилтэн гарсан. Тэрүүгээрээ энэ бүх шоуны ар талыг хариуцж яваа. Тэгээд цаашгаа явсараад манай хамгийн баг байна. Ингээ манай ба. Тэгээд дандаа энэ хоёр ихэр аван манай хоёр ихэр энэ хоёр ихэр. Тэгээд манай өмдөр чи бас их адрамаатай. Хоёр талаас нь хит хит хүүхдээ нийлж. Гүй яагаад чи нарийн ярьж болохгүй. Гэр бүлийн нууцаа за. Гэхдээ манай миний хамгийн баг хамгийн надтай адилхан. Би тэгэл ихнэрээс энэ баг маань юм жоохон над эргэлзээтэй санагдаад байдаг юм аа. Яг миний мөн үү гэж хараач гэдээс нэг удаа шүн хоёлоо тараж очсон. Тогтой газар явна уу гэж бодсон. Тэгээ бид нэг айдлаа. Манай гэр бол нэг ийм сайхан гэр бүл байна. Саяхан бид нар одоо энэ тайж ресортын үүдэн дээр бүдэрэг чамдаанаа чирээл тэ цуглацгааж ирсэн бол явах гал бүгд нэг их хөл болоод ихсэн чи бас нэг тийм бас яг сонь санагдчихлаа яалтчихгүй. Ер нь бол Монголын одоо тайз дээр сошио урлаг, дэлгэцийн урлаг ер нь жүжигчин гэсэн энэ салбарт ажиллаж байгаа уран бүтээлчд бол үргэлж бие биенийхээ төлөө байж чаддаг, бие биенийхээ төлөө зүрхэн зохилж чаддаг ийм одоо хамт олон салбар бол би жүжигчдийн гэсэн энэ тодтолтой салбарын гэж бодож явдаг. Тэгээд энэ салбарт бас нэг одоо эд ирсэнд болж ингэж явж байгаа да. Маш их баяртай өгдөг. Тэгээд баг болж одоо хамтдаа зүтгэж явуулсан багийнхантай бүгдээр нь бас одоо хайртай шүү гэж хэлээ. За тэгэхээр сэтгэлийн үг учраас нээлттэй шүү манайха нээлттэй. Жигэл юм уу? Аглууга баярлахаар эсрэг баг гэж харахгүй байхгүй. Бичүү дээ муу найз минь. Иви гайгүй байгаа гэдэг. Тэгээ даван гот нь гүгөө өтсөн юм яг хоо ярь чи гүгөө өтсөн чинь нийтлийн гар нь ингээл чичрээд ин зүрх мөнх болохоо байж байгаа юм болоо гэдэг. Зүгээр өгс зүгээр гэдэг. Яац юм бэ гэж хуруугаа би кемонон дотор нь хийгээд ороогоод мушгичлаа. Уг нөгөө хүнөө мушгих бат. Өөрөө мушгицсан байсан байхгүй. Тэгт тий өчгөө хийхдээ өөртөө давхар өчгийсэн байна. Тэг муу найз гараад гिचнэ. Тэг саксны тэмцэн дээр одноо гिचийг үлцгийгч барэг үлцэж би альч тат нь ороог биш. Энэ яг чи яалтай лээ тэ. Тэг альч тат нь ороог. Би нэг хараад баатар гүг аглаа ингээд унгаасан шүү дээ хойш нь. Чээч рүү дүлхэл унгаацсан чил. Яана одоо гайгүй байгаа гэж дотроо бодоод яг намайг барилдаад явчихсан чинь аглуу манд эндээс орилж яхад би нэр ямар гоё сэтгэл төрчихсэн. Хүний мих биш аглуугийн үгэл надад их гоё санагдаж байна. Нэг цаах биш аглуу дуурж байгаа нь гоё байлаа. Тэгээ тийм яг тэр үед нэг тийм гоё сэтгэлүүд. Тэгээ би нөгөө аглуугаа дэмжчихсэн хүн чинь дараа нь ихмээ гарч ирээ сөрөлттэй барилдсан чинь ихмээ дэмжигч ихмээ харвас хүчтэй томдоод байсан чинь сөрөлт над руу нэг айгүй тийм сонио харсан болтой. Аха дээр үе танаа амтлагд байсан санаж байна. Ариучтай намайг ингэж тэгэхэр би Амар юм болно уу та би ихмээ түлхээтэй гэдэг үгээ болоод хоёр дүндээ амжилт хүсье. Миг шигдэж ороод тэрнээс шүү би нэг ч дэмжээгүй. Би ч бас ихэд бас нэг бүхэн тухай ярихаар би ч ихэд хаал гал явчихдаг байхгүй ингээд. Яагаад чи тэр бүхэн тийлтнээс үндс тийлтнээс сөрөлдөд хоёр савлцсан юм чи ерөөсөө тэр тэмтнээс ерөөсөө гарч чадахгүй байдаг хоёр оноод ари автобуснаас буугаад хүм аюу урд өрөөрөө яваад очдөг. Тэр нэг бүхий жудаг энэ тохоо яриа явахаар би ингээд саналтаагаар ингээд шургаад орсон ингээд санагдаад. Тэгээд бас байга тэр утгаар автобус руугаа суугаад автобуснаас буух болгоод би тэхвэсэн штэ гэдэгэд энэ чи ингээд яг ингээд хоёр хоног ингээд тахнаас гарахгүй байгаа тохгүй. Хоёр шагаас хамгийн гол нь зүгээр жудаг би хариуцъя аваа. Манайха би бүхийг бол гаргаахгүй гэдээсэн. Тэр дэс. Тэгээд нэг ихний нэгээр барилдаан тэр дөнгөж сөөйтэй гарч ирэл. Тэг амар мэгцэг хийх гэсэн шүү дээ. Тэгж яг унцхаа дараагийнх тэр
намайг дахиад авчих, намайг дахиад авчих гэдэг. Дахиад гарснаа би одоо ч гэсэн яг үндсэн барилд ирэх, дахиад савцсан амар сонь царайд байгаа юм шиг. Яг чиглэсээ бодлоо. Тэгэл яг тэр жудогийн тааралтан дээр манай баг эднийхтэй таарсан. Бид хэд за ерөөсөө энд байж болох хамгийн хүнд суглааг сугллаа гэж сууж байгаа хоорондоо ярилцсан. Яна за шаахтай юм барилд төгсчл. Бүгд би барилдахгүй. Би барилдахгүй гэлээсэ. Тэгээ шаахч тийм бэлтгэлтэй орсон. Манайх руу хараал гээл. Нөгөө нэг том хөдөлмөрийн баатар дэлхийн авраг тамирчидтай ч юм уу матагтуулаад ингээл энэ илүү мэлүү гээл. Бид нар бүгд айцсан. За байц яах вэ гээл тэгсэн чи манай дасгалжуулагч ирээд оо ёстой гой. Ёстой гой. Хамгийн сайнтай дарчлаа гэсэн чи. Бид хэд одоо тэгээ яах вэ дасгалжуулагч аа гэсэн чи. Яах вэ яах вэ? Барилдаад нэг бол гарна. Эг бол хасагдана. Тэгэл за ерөөсө хийх юм арах уу төөтэй байх гэж чинээс за би бол англи уухыг бол гарахгүй. Тэгэр би барилтыг гэж. Би барилтыг гэж. Тэгэл эднийхтэй тааргуул за шагаахта сөө юм барилтна гэлсэн чи. Яг гарахтаа бас итгэлгүй байсан те. Яа энэ шагаач те гэж. Төөтэй байх чинь бас гэж шахалтаар орсон. Гэхдээ хоёр хүн амсан гэж байгаа шүү дээ. За би нэг боёо хаглаа хоёрыг аргалъя гэсэн чи. Хоёрын тавилсан. За за. Барса бүхэн бүдүү өвснө. За тэгэхэд энэ өдрүүдэд бас илгээ хүчлэл инээл яг үнэхээр анх ерөөсөө автобусын цусан цагаараас инээгээл тэгэл өдржин инээгээл тэмцэлдэж инээгээл орой унтахтаа инээгээл унтахтаа мишээж унтаад эргэж дахиж мишээж босч ирээд ерөөсөө байнгын инээдтэй энэ хаяа нолимс гар нь тэр нь ихинээстэй сэтгэлээ. Маш гоё гайхамшигтай. Өнөөдөр та өчтөр бүхтэр намайг өөрийн жудогийнхан яагаа ороогүй юм бэ гэвэл юу гэж хэлнэ гээ. Үгүй харин намайг асууад авах та яагаад авах та орчооч дүүнартаа боломж олгоч. Жудон дээр эмгтээ дээр бол үндсэндээ бол өлзийгөөс бол хүн болгон айсан. Тэг өлзийгтэй өлзийн хэсэс бол манай багийн жэри бол айхаггүй шүү дээ. Тийм баха. Тий, жэри бол айхаг. Үгүй өлзийгчтэй тааруул яах гэж би жижиг юм шиг суган дохоор сэжиж ороод тэгэл хийч нэ. Зүрхэн зүсэгтэй юм билий. Одоо өцчих юм. За, Монгол улсын гавь жүжигч мөнгөсөх ахлагчтай зогсшгүй. За, сэтгэлийг сонсъё. Зэгэр гэлж яг тэнд бүр цуцшгүй болгосон байх. Боёд анхааруулж хэлэхэд ярианыхаа өмнө ганц та хоёрын өвчин төр хай сууж байгаа юм байна шүү. Чиний андуураа дагсан. За, энэ 5 хоногийн хугацаанд бол маш сайхан байлаа. А тэгээд нөгөө альва ихсэн булган төгсгөлтэй, төгссөн булган эхэлтэй гэдэг шиг энэ шоуд бас зохион байгуулж байгаа боддороо бид нар бас ярьж ийн жилдээ нэг удаа нэг нийлээд нэг юм сайхан уран бүтээл хийчихвэл ямар юм бэ гэж бодсоо жид. Тэгээд бас нөгөө одоо нөгөө хөгшин гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд бид хэд зугадаал нэг хаяа ярих нэг иймэрхүү юм да. Бүх уран бүтээлчдээ баярлаа. Сайхан шоу боллоо гэдэгтээ бүгдээ санал нэг байгаа. А өчигдрийн өдөр жуутогийн талаар бол бид нар дэлхийн түүхэнд гараагүй рекорд тогтоосон. Багийн барилдаан тийм хурдан цэвэр ялгсан түүх байдгүй юм байлээ. Гарч ирээл дээш. Тэ зориуд дээш харж унах ёстой гэж ойлгосон юм шиг байгаа. Багш нь унахтаа нөгөө битггүй шиг унаарай гэж зааж өгсөн. А төрүүлээд унах ёстой гэж ойлгосон юм шиг байгаа маа. За ингээд эжигтэй микрофоно шилжүүлээ. За би ч одоо олон юм ярив шууд л ойлно. Тийм болохоор нөх олон юм ярих. Сайн ойлголт. Сая тэндээс оногоос эхлээд ямсэнд нэг эхлээд тэндээс оноо ойлэт гэлсэн чим МС тийш гүччихэл байхас ойл байдаг. Би ур дотроо бас энэ барьж орж ирэхгүй яавал гэж харамсаж байна. Шууд даглаа. Аа яа шууд. Тэгтээ ер нь үнэхээр тэгээ ойлно гэдэг бол яг бас баярлах, хайрлах, тус нулимс гарддаг ийм л нулимс л да. Энэ нулимсууд одоо төрөн нэлээд олон уран бүтээлчд маань бас ингээл нулимс гэлтгэнулаа суучаар маш сайхан одоо хүний миний амьдралд л мартагдхааргүй 5 хоног өнгөрлөө. Ёстой эмсиг ээлгэр дахиад ийм шоу гэдэг бол ороол явчмаар бай. Ер нь мэрэгшээд өөр өөрийнхөө чаддаг ямар мэрэгшээд явчвал гоё биш үү гэж сая ярьж ийлээ. Яг нэг нөгөө хэлгүүр одоо хэдэн үг салж үзээгүй учраас би бол мөн чанарыг нь танихгүй л явдаг байсан. Энэ шоунд ирсэнтэй би маш их баярлж байна. Одоо над шиг хэрэггүй хүн байхгүй лгүй дээ л гэл хүн ер нь бас тэгж боддог шүү дээ. Бараг л тэгж бодож ирсэн. Салбайсгийн! Одоо ингэ цаас энергэл даа. Хөгчм шарав гэж. За яа. Шарав манан.
Тэгж бодож ирсэн. Цанцан дор төрчихсөн. Нөгөө танихгүй залуучууд уран бүтээлчд маань их ирсэн байсан. Тэгээд бүгдийн одоо мөн чанарын мэдж тэдрэгээ тээ юу одоо шинээр таньж шинээр хардаг шиг бас их хайрлаж одоо дотор сэтгэлдээ одоо шингээж авлаа. Ингээд та нар маань их сайхан байсан шүү. Баярлалаа. Энэ сайхан гайхамшигтай 5 өдрийн хамт өнгөрүүлсэн та нартай их баярлалаа. Баяса нөгөөдгөө яг энэ үүний араас ганц явчихаач. На ойлгох гиснээс энэ шоун дээр хамгийн их нөөлсөн үн би байгаа. Тэгээ сумын гавьт бүр гарсан гэсэн. Нөгөө жууда дээр би бүр ингээд багийнхаа залуучуудаар үнэхээр бахархсан. Яагаад тэр хүч бол яг бусад нөгөө хүчтэй оролцогчдын хажууд бол нэм жоохон байсан. Тэг үнэхээр чин сэтгэлээсээ дэмжижсэн байхгүй юу? Йоо ямар хэцүү юм бэ гэхдээ. Тэгээд би нөгөө шийтгэл нь бүр ингээд амар олчихгүй юу? Тэгэхээр би ингээд өрөвдөөд уйлчихгүй юу? Тэгээ өрөвдөж байгаад үлэрдэж байна. Үгүй би тэгээ өрөвцөн аахгүй юу? За манай баг тэгээд тэмцээний туршид бусад багуудаа хоорондоо нэг тэмцээн уралдаан болоод уулна би багаас айгүй их санаачилж одоо манайхаа энэ гой хөгжилтэй шүү. Их гой хэдүүлээ хоорондоо хөгжилтэй нөхөрсөг байна шүү гэж хамгийн их сануулжсэн мөртлөө өөрөө хамгийн их шатсан. Хамгийн их шар хөдөлж өөрсөлдсөн. Тэгээд шатаад шар хөдлөөд одоо бүр сүлдээ тэмцээн уралдаанд хит орсон бол одоо уулчиж өршөөгөрөө гэж энэ одоо өнөөдөр хэлмээр байна та нартай. Хамгийн хэцүү оролцогчийн номинацид тэргүүлж яваа шүү. Хүний энэ амьдралд амьдралын туршид гоё дурсамжтай маш гоё олон зүйлүүд байдаг. А тэр зүр сэтгэлд үлдэх тэр дурсамжтай зүйлүүд бол ховрхон байдаг. Тэгэхээр миний зүр сэтгэлээс гарахгүй тэр гайхалтай дурсамжийг маань та бүгд бүтээж өгсөн би бас та нартай маш их баярлаа. Ураа ачлаа. Зүрх рүү хилж штэ энэ үнэхээр гоё. Шөвөрөөрө бахарх уста энэ дугаа хүмүүс бүгд өөрсдөрөө бахарх уста. Баярлаа. За манай зогсчихгүй болсон тэ. Баясаахын өвчгдөр нөгөө нэг татами дээр ээжээ гэдгийг хэлсэн чинь нөгөө хажаа сумих сууж ирсэн аа. Энэ залуу яач ба гэсэн. Савуула сонин болчихоо. Сай нөгөө темка ярьлаа шүү хамгийн их шатсан гэд манай баг нөгөө саксны тэмцэн дээр темкагийн багтаа тоглолжсэн чинь зөргөө темкаг хамгаалсан байхгүй юу? Я хамгаалсан юу шидүүлэхгүйс темка гэсэн. Чи зөргөө чи зүгээр шидүүлээч тийм. Тэгээ хараа тэгсэн байхгүй. Тэгээ автос бидэд ярьсан. Тэгвэл Тэвкад ганцхан бөмбөгөө тэнд нь өөрөөр шидүүлээ. Илүүний эдээ тоглохыг хэсэ. Манай хамтлаг омлыг хамаагүй тэдний шатаа тэгээ дуурал болгож байна. Тэгээ ярьж ирээ. Тэр сагсан дээр чи бол нөгөө дасгалжуулагч яаралтай хэлэхгүй л Николас Кейжиний кино гэдэг чинь шатаад тэгээ ингээ хөө мотоциклтэй явж чаддаг. Яг тэгээ харагдсан байхгүй. Тэнгүүт дасгалжуулагч одоо гошуух зогсоо. Энэ заалцсан тэр чигээрээ шатна. Наад хүнээ жоохон тайван байлгаад гэх юм. Тэгээ таймширсан. За засшгүй багта баярлалаа. Сайхан сэтгэл хөдлөлтсөн баярлалаа. Монгол улсын гаяж жигчин татуулга ахлагчтай Мадагаскар багийн сэтгэлийг сонсъё. Ингээд гурван баг үнэхээр гайхалтай. Эмзэгийн баг, Боёгийн баг, манай Онахын баг. Манайх юус төрүүлэхгүй хөөхгүй. Тэгээд би ингээд очив буцаад ирэхэд нэг л хүн рүү харддаг. Нараа солонгоро. За яггүй. За яач? Яа цаяа тоолох вэ? Сад эгэлс. Би наад тийш нэг. Аа яа мэдэх юм бэ? Маг хамгийн сүүлийн асуудал дээр хоёр хуваагдаа. Тэг ер нь тэгхүй. Манай багийн хүүхнүүд бол хурцлж байгаа юм л да бид нар их. Тэгэхээр манай багийн бас нэг гурав торох хоёр торох гэдэг бол манай багийн хүүхнүүдтэй холбоотой байсан шүү. Тэг үнэхээр гоё байна. Үй тэнгийнхэнтэйгээ төрөн боёо ярьж гэн. Гэний яана гэлтэй. Тэгм учраас бид нар бас кичээд нэг нэгийгээ дэмжиж тэнд байгаа бүгд оролцож байгаа гэдэж шоу маань сайхан болосоо гэж дотроо бодож байлаа. Та нартай үнэхээр хайртай шүү. Тэг би шахахт хэлээ. Шахахтаа 2 хоног сая одоо тэлдэрлээ шүү дээ. Сүйг бодоод. Тэ. Оос мартын. Да контент хараад ирнэ. Тэгээ яц ил тэний чи сошиал ингээл тик тик таг ингээл тагтай репэн. Тэ тасалж яваа. Одоо би ингээ чам руу хараад ингээ сууж байгаа шүү дээ. Энийгээд ингээ дахин дотор яг тэр бодогдсон. Шагач чи бүр ингээ сэгээ хатааш.
ингээ хатааш хүн юм ярьж байгаа тэгээ хараадгаа ирнэ. Дүнд нь хараадгаа бүртлэх тэр бодогдоо тэгээд байгаа байдаг. Чагаад чи бүр спортын төв орны гадаа очиод тэгсэн надад. Тэмка энэ бол саксны талбай биш шүү хөөе. Жудогийн татам шүү гэд. Тэгээ байна барилдахгүй үсэн чи хар намаг заа яваа гарсан. Өөрөөсөө хоёр савлт. Энэ ордноос гарч ирчихэд би шагатаа яг тарчихгүй юу? Автобуснаа ставрга яваа гэсч. Өөр. Чудо үнд соёр чи хоёр өөр юм байдаг юм байна. Чи наач бодлоо тэгээд байгаа. Чи яваа чи шагаа чи томроод энэ саксан бомб биш шүү гэд томроодс яваа гэсч. Би гадаад бүх сонирхдаг үсэн. Тэний орд өдөр нөгөө сэрн дэр манаа өгчдөг төрүүлсэн байсан шүү дээ. Тэгснэ тавка чи тэгхгүй. Саксан бомб дээр ачсан бомб өрснөл. Энэ бол сэр биш гэдэг. Би манаа шагаа чи бүр тэгсэн. Манай саксан дээр нэг бөмбөр хожигдсон шүү дээ. Тэгсэн чи. За, за одоо яг одоо жуудаа дээр зүгээр надад даадах. Одоо би зүгээр ийм бүр гарцааг авал. Зөв жуудаг би даа гэж хэлсэн юм байна. Сайн байцгаа. Я даасаа даасаа. Тэгэд одоо энэ манай big show-н дээр ингээд оролцож байгаа манай мэдээж бүх ах гиснэрийн бүгдээрээ ярьж байна. А миний хувьд яг ямар сэтгэл төрсөн бэ гэхээр ерөнхийдөө манай жүжигчдийг ингээл инээсэн, ханиасан тэг ингээл уран бүтээл хийсэн хүмүүс л гэж хардаг юм шиг надад санагддаг ингээд. Тэг ингээ харахад одоо саяны контентод орсон бүх тэмцээн уралдаанууд санаанд оромгүй. Миний ч санаанд оромгүй. Их гой гой уран барилдаа, их гой гой тоглолтууд тэ тэр сэр хугалдаг ямар гоё юм бэ би тэгээд бүх жүжигчдэрээ их гоё бахархлаа. Тэгээд мэдээж эн чинь үе гэдэг юм бол айгүй чухал. Энэ үе тасарна гэдэг бас нэг аймар зүйл тэ. Гэтэл бид нэр одоо ингээд одоо манай арын баг дээр ажиллаж байгаа бас бидний дараагийн үеийн залуучууд ч гэсэн байж байгаа шүүд. Бид нэг ингээд ах ихснээсээ бидний хоорондын холбоо, бидний өнөөдрийн байгаа байдал, бие биенийгээ хүндлэх хүндлэл, дис дараа, эренб дараа гэдэг юмыг ойлгоод дараа дараагийн үе чинь бас түүчэлж явахад бас нэлээд төхөн болох болоо гэж бодож байна. Тэгээд манай уран бүтээлчид бас дахин дахин маш олон удаа ингэж цуглаж, маш их олон шоу хийгээсэ гэж би бас хувийн зүгээс хүсэж байна. Тийм болно. Харин тэр нөгөөнийг төдөө тавьсан сэтгэл гэлдэр би багийнхаа нэг гишүүнтэй жижигхэн юм ярьчихъя. Тэр сэр хугалдаг дээр чинь манайх ирэх хугалахар цараа тавь байхгүй шүү дээ. Тэгээ арай дөнгүүр нь одоо энэ хийн тарууд цогчно гэдэг юм маань атгаж чадгаа байсан гिच гिच чадгаа байсан. Баатар гоо тэгж байгаа шүү дээ. Би орё. Энд чи урд нь нөгөө цагаан сарын сэр цогх юм дээр ингээд савгүй ясаа угалсан шүү дээ. Хөө чи ийм шүү дээ гэсэн чи маргааш сагстай гэсэн. Бидний одоор сахууд би өмнөөс нь хор хийгээд бидний одоор сахууд би өмнөөс нь хор хийгээд бидний одоор сахууд би өмнөөс нь хор хийгээд би өмнөөс нь хор хийгээд ийм сэтгэлээр энэ шоунд дагта хандчихсан бүгдээр нь дахин баярлалаа гэж хэлье. Дээрэс нь энэ шоунд ороод би нэг аимшигтай зүйлийг мэдэж авсан. Аимшигтай нууцыг төөтөө ах маань аглуу ахаас хоёрхан дүү гэдгийг би мэдэж авсан. Энийг одоо ард түмэн мэдэх цаг болсон гэж бодож байна. За нэг юм ярьч. Мэдээж сэтгэл хөдлөж байна. Тэгээд энд байгаа бүх хүмүүс бол нэг продакшнд олон жил ажилласан хүмүүс. Би хараад миний сэтгэл хөдлсөн нэг юм бол ундрагч боохыг харсан чинь ундрагчийн нөгөө баг нь орой тойрог бэлдсэн чи боох тэргээр сандарчгүйгэл их чин сандраад яа нах нь одоо туслах гэсэн чинь мэдхгүй байна гэл ингээ айгу хөөх явьжсэн чимэр хайр уржилаа. Тэгээ одноогч анаах хоёр манд бас хамтарч исэн. Тэгэл одноогчийн тэнд анаахыг байж ахтал сэтгэл нөөдлөл бүр ингээд байгаа нь харагдчихсан тий. Дээрээс нь манай багийн Наран Солонгох төөтө хоёр мэн бас олон жил хамт тайзан дээр тогсон. Юм бол төөтө чи чадан чөт төөтө чи гоё гэдэг ингэж байгааг нь харсан чинь миний сэтгэл бас хөдөлчихлөө. Яг л ийм л сэтгэл зүрхтэй юм байна. Бид нар олон жил нөгөө партнер болохоор ингээд өөр багт байсан ч гэсэн ингээд хайр өрөөд идэв юм билээ. Тэгээд яг тэрнтэй адилхан бүгднийх нь яг зэрэг сэтгэл нь яг ирсэн баха. Тэгээд баярлалаа. Би нөгөө жүжигчин охтуудынхаа би ирсэн өдрөөс хойш айгүй гоё будагтай, аймаг гоё усний засалттай, маш гоё палаа дайсанцтай. Энийгээр охтуу бүгдийнхэн цари амар жаргалтай байсан бохоггүй юу? Жуудо төр би охтуудынхаа яг дотоод мөн чанарыг харлаа. Ямар амар чин сэтгэлээс. Тэгээ би нөгөө Жэри Баярма хоёрын барилдаа нэг харж байгаа нөгөө Маша Миша хоёр барилж байгаа юм шиг харагдсан бохоггүй юу? Тэр хоёрын нэг нь Жэри ингээд Баярмыг хөлнөөс өрөөд гэш ингээд хат дээрэс нэг л үргэ тэр хоёр яг тэр нэг амар царай отор миний нүд дарагдаад байгаа хөөе. Тэр ямар царай байсан гэхээр ямар ч бодог модог янз бүрийн байхгүй
бүр яг дотоод сэтгэлээс хоёулаа шатсан. Бүр алдсан, бүр яг мөн бүр ялахын төлөө хоёулаад гэж зүтгэж барьжсэн царай нь одоо яг нүдэнд үлдсэн. Тэгээд үнэхээр өөрийгөө балж намхан жижиг одоо юу гэдэг нь те гэж голохгүй нөгөөтгэн ч гэсэн нөгөөтгийг энэ жоохон штэж гэж бодохгүй агуу гэж бодож барилдсан. Хоёр дүү маань энэ нэвтрүүлгийг гэсэн өнгийг амар чимсэн шүү. Баярлалаа. За баярлалаа. Бас штэ барилдаан дээр би энэ навчаага ямар гоо эмхтэлэх бүсгүй байсан бэ гэдэг сайн харж мэдэрч авсан. Ямар гоё тийм уян налархай тийм эмхтээлэг үгүй би барилдахгүй тийм гоо үзэсгэлэнтэй дотроо тийм байсныг би яг мэдэж авсан шүү. Энэ хүний чинь энэ яриа мэрэ цуг байхаар яриаг нь сонсохоор би ч амар лаг үйд өстэй амар орчин төссөн лаг гэж бодсон. Над дээр би ч гэсэн усчжөөс үчиг хүн штэ. Би усан гэвч үзээгүй наагаа намаг яга танд барилдуулж байгаа. Навчаагч чаггүй хэрийн барилдааны дараа дууссан ч навчаагч багийнханд очиод гисэн гисэн. Манайхаа сая чаггүй өөрөө ядраад очиод тэгээ би яллаа. Тэг миний хамгийн сүүлийн хийсэн мэх зогсох гисэн гисэн. Нөгөө их баха сүүе хоёр ингээ барилдчихсэн чи ингээ сөрөлтийн бүх хүч нь байхгүй болсон гинэ. Яг ингээ төгсгөл үнэхээр дууссан гинэ. Тэгэл бүр эргээ авсан чи би. Хагас цэргийн зохион байгуулалтаа ингэж ажилддаг. Бид бол ямар одоо ингэж золиос гаргаж зөвхөн одоо юу гэдгийг уран бүтээл талд одоо ингэж л нүүрний гинэн дээр гарч байгаа учраас арталт бас энэ 6 хоногийн хугацаанд ар гэр үр хүүхдүүд бүх юмныг одоо ингэж хариуцж үлдчихэж байгаа. Ар гэрийнхэндээ бас бүгдээр бас баярлаа гэдгийг бас хэлъя. За би энэ 40 уран бүтээлч яг мухар 40 дээр нь байсан ч үжигч юм байна. Тэгээд багийнхаа одоо уралдаан тэмцээнүүдийг харж байхад ер нь бол жоохон бага татах гэжсэн. Ганц нэг аварсан юм нь салхинд салган салган жагсаал хоёрыг онсон. Ээ хуй! Ээ хуй! Хуй! Хоёр дээр онсон. Хоёр дээр. Юу хийчих вэ? Юу хийчих вэ? Тэр нэг амжилтаараа л одоо одоо ингэ явж байна. За хэрвээ 40 багт ингээ дөрвөн багт хуваарлахгүй яг 40-40-оор нэг нэгээр нь явсан бол ширхэг ширхгээр явсан бол яг ирээл би тайжаас буцах байсан байлээ. Тэгээ багт орсноо надад бол үнэхээр ямдаа байсан. Тэгээд багийнхандаа одоо бас баярлаа. Тэгээд хойш нь татсан бол үнэхээр уужлаараа. Тэгээд намайг бас би бас нэг жоохон далдганж байгаа хүн амтны нүдэнд өртөөд те загнуулчих юм ингээ чүгийг бас их бодсон. Яа тэгэхээр Юусо залуу хүний гой даруу занал чимдэн шүүгээл манай ихтэй тэгэж захгүй. Тэгээд одоо бас яг ингээд далдганах юм болоо яг ингээд дандаа 4 хоног бодоод яг 5 дахь өдрөөс орж ирж байна л та. Тэгээд тэгээд одоо би бас ингээд баярах одоо фантастик хот хоёрыг ингээд барилдаад харж байхад бол яг ингээд нэг тайхар чулуу хоёрыг авчираад ингээд хоорд нь мөргөлдүүлж байгаа юм шиг амар билээ. Тэгээд барилд чи дуустаа тэр одыг авч явах тэр царай зүсмэс яг нэг салхитай овооны хадаг шиг бүр Бараг өөр өвдмөр тийм романтик энэ чи киноны баатар энэ чи айгүй мундаг хүн шүү дээ. Тэгэхэд бүр арай дэндүү болцсон байсан. Тэгээд тий өчтөр бас жахаа агч би одоо игдүүдэд талаас нь хэлж байгаа шүү та. Би тий буруугаар ойлгороо. А Жэри жахаа агч хоёрыг би ингээд яг рингнэр өөдөөсөө ёслоод ингээд харахад яг надад тэгж харсан. Күфу фанда багштайгаа. Багш нэг жижиг юм уу? Амар лаг тий нэг жижиг юм биш. Тэгээд тэгж харагдчихсан. За миний хувьд бол бас чандаа хайрлж хүндэлж явдаг гайхалтай агч нар найз бүхдийнхээ нэг эд исэн болоод энэ шоунд орж байгаадаа өөрөө маш их баяртай байгаа. Тэгээд жодоодоор гарахтаа бас багтаа өрсөлдсөн оногчүүдээр барилдаад би дийлээд сумигч цаа чи гар гэл. Тэгээд хамгийн гол нь сэтгэл зүйн шүү дээ. Би хамаагүй гэл бүр тэг зоригжуулж байгаа л гарсан. Тэгээд чадсан чадаагүй хамаагүй намайг хайрлаж гоё урмыг хэлсэн ахч нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд дандаа зүгээр уран бүтээлч талаас нь хайрлж хүндэлдэг байсан хүмүүсээ яг хөв хүнээр нь хараад ийм мундаг хүн болохоор ийм лаг явдгийм байна гэдэг танараас маш олон зүйлс сурсан шүү. Та нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. За баярлалаа жүжигчтэй. Маш гайхалтай. Та бүхний сэтгэлд сонсоход өнөхөр сайхан байлаа. Хамт байсан
бидний хувьд ч гэсэн би ганц нэг гадуур гүйж явахдаа сонсч байсан жишээнүүд гэдэг залуучууд маань хэлж ирсэн. Ах нарыг эгч нарыг хараад үнэхээр одоо би ганцаараа намайг хэн кинонд авах бол намайг хэн дэмжих бол би юунд очиж тоглох бол гэж ажиллаж явж ирсэн. Өнөөдөр энэ big show-нд хурж ирээд би гэр бүлтэй байна гэдгийг ойлгосон. Надад аавтай, ээжтэй, ахтай, эгчтэй, дүүнэртэй юм шиг энэ мэдрэмжийг авсан юм аа гэж надад хоёр залуу хэлж ирсэн. Би тэр хоёр залууг хэлэхгүйгээр тэр хоёр залууд би бас баярлаа гэж хэлээ. Гоё мэдрэмжийг авсан. Би биэндээ аз жаргалын гармоныг хамгийн ихээр ялгаруулдаг зүйл бол тэмрэлт гэж Уильям Шекспир хэлсэн байт юм аа. Сайхан тэмрэлт хэрэглэх хэрэгтэй. Энэ танхимд аз жаргалын гармон ялгаруулъя. Хүрхээд үнэгэл өмнө шин дүүхийч алсын алсаас ядаца хүсэлмийн тэмэр хүмүүстэй та бүхэн гүйлгчдийн маань тайлбарчдын хошуу урлагийн сошиал ертөнцийн байдлаа уулж байгаа. Энэ үеийн юм гахалтай мэдрэмжийн төлөөс гүйлгчдийн хийсэн бүтээсэн оролцсон бүхлээр нь багтааж байгаа гэж бодож байна. За баярлалаа. За эрхэм үзэгчдээ ийм бил гахалтай та бүхэн манай оролцогчдын сэтгэлийг хараад ойлгож байгаа. Энд 6 хоногийн турш гэж бодож байгаа боловч маш гахалтай дурсан ойлголцол эвнэгдэл маш сайхан зүйлийн төлөө энэ шоу өрнсөн гэдгийг харж байгаа. Энд нулимстай, инээдтэй маш гоё одоо уур амьсгал бүрдсэн байна. Харин би яг шоуны финал эхлэх юм найруулагч нартай уулзсан. Шоуны багуудын дүн Айгу асуудалтай. Оноо шаардлага хангасангүй. Тэгэл бид нар тааж суртынхонтой ярилцаад шоуго 3 хоног сунгахаар боллоо. Хотлаа, хотлаа, хотлаа. За тэгэд ингэж байгаа юм аа. Оноо бол ер нь нэг их чигэд байна. 3 баг дээр бол ер нь айгүй асуудалтай байна. Тэгэд би найруулагч нартайгаа ярьж байгаа. Энд чинь жүжигчин сууж байгаа. Дандаа биеийн хүчний гинтийн хүчтэй уралдаан тэмцээнүүдийг хийсэн. А яг одоо аз жаргалтайгаар элдв янзын хүм төмөрөхгүй жүжигчин хүм бол өгдсөн нөхцөлд сайн амьдардаг. Хөтлөгчийн нэр хэмжээт Big Show-ны тэмцээн эхэлж байна. Бүгд тэр хүүхдтэй холбоотой дуг багаара маш хурдан ярилцлагүйгээр шууд нэг бадаг дахилттай дуулна. Ойлгомжтой юу? Эргэн үзэгчдээ шоу дуусч байгаа хэдий ч дахин та бүхэнд гахалтай тэр авьяас чадварыг дахин хүргье. Тийм ээ. Энэ бол Big Show! Magic Bug! Мэдээж одоо аавн сууж ийн, ээжэн сууж ийн, хүүхдүүд нь сууж ийн. Magic Bug-д аав гэдэг үгийг өглөө. Эж! Эхтэн тэр үгээ заавал хэлгийг сонио. Бөмбөг! Бөмбөг! Сар! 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 Нар! Нара, нара, нашир, сүдэр, сүдэр, цааша! Цицэг! Цицэг! Хар анхны хайр хүчтэй анхны дурлаа эрхүм эрхүм чухам мөнийг цон үгээр хэлдэй чудуши хатто чуйхан сэтгэлтэй ах ах ахны үгээр ах хүрээд юм хүрээд авъя та авъя хөөргийн мэр дичи Мөр! Хөнөм хүний тоосон хэм! Мөр! Жолодадан дэмбүдэндээ хоо! Учрал! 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 Энэ хоор! Учрал!
болцоо. Нэг, хоёр. За, уучлаарай. Уучлаарай, багсгаа баг уучлаарай. Аа, тийш дээ. Эдний хоош. Хаяа, цаамаа. Эдний гараа дуугаа халаагүй зүгээр. Харин тэр тийм. Чимэн. Чимэн. Амьдрал мэндийе. Амьдрал. Амьдрал. Hayır. Bol. Dosa. Bol. Borçuk. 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 Çekil. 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 Ot. За одоо энэ тэмцээний сүүлийн бичиг явуулъя. Би hand in hand багт одоо зогсолчгүй багт үг бэлтгэхийг хүсье. За magic багийг Madagascar багт үг бэлтгэхийг хүсье. Дууны үг. А зөрөөд би биендээ дахиад нэг үг бэлтэнэ. За ингээд hand in hand багаас зогсолчгүй баг руу. За эхэн үзэгчтэй ийм л өрсөлдөнтэй ийм л одоо цуцсчгүй юунд ч бэлэн хүмүүсийг жүжигчин гэдэг юм аа. Инээсэн, дөргсөн, баярлсан, үйлсэн энэ мөчд шууд даалгавар орж ирэхэд буцаад ажилдаа орж байгаа. Ингээд hand in hand баг зогсчгүй баг руу. 바이르다 바이르기 야 나오시더라 도시 참 바이 비트는 хоёр үгэн дээр байсан а яг тэгсэн чинь нөгөө нэг үг нь санал болгосон үн нь болохоор минийхээ таахгүй байсан гэдсэн баггүй зүгээр зүгээр үдчих юм тийм замаг үгүй сахилга за за басу энэ доктор бас хайдаа хатгатаг а окей энэ дэс маргарын дас чи аггүй копро энэ дээ за баярла одоо за magic word Madagascar багро. За манай баг их өвөрмөц юу оллоо. Маш хэцүү тийм үг оллоо энэ. Баг ер нь дуунуудад энэ үг байна уу даагүй юу гэдэг үг оллоо. За манай баг танад өгөх үг бол булан. Булан. Булан чахах. Чампи булан чахан тийм дуу. Булан. Тэ ил биш шүү удлаа. За. Нэвэ. Татгус. А хугацаатай л да. Хугацаатай л да. Бас нэг 20 секунд, 10 секунд харах хэрэгтэй байх тийм ээ. За цаг явж байгаа. Цаг явж байгаа. 20 секунд. 20 секунд. Хонгор зүрхний нэг ихэн булаан. Хонгорхон цомрлгоон дутуу нэгэ. Булан гэсэн мэт булан. Булан гэдэг үү шүү дээ. Хонгор зүрхний нэг ихэн булаан. Наад дуугч нь хоёулаа дуулдаг шүү. Булаг байхгүй данда. За маргааны тасна шууд интернет руу. За за за. Манайхаа 50 шууд шийдий. Би болохоор данда булагт гэд болоод идэв шүү дээ. Би өөрөө булан гэдэг дээ. Яг үнэн байхгүй юу? Хонгорхон цомрлгоон дутууныг хожмихоо дуурсхийн жаргалтай хэрэггүй төмлөг юм шүү миний ахны хаар энд дуучин шүү дээ. Ингэдэг цээч миний нэг үхэн болонд чарах дөрөв сэтгэлийн булан гэж сай таваа дуучлаа. Би ч булаг гэж уулсан байдгийг. Ингэдэг цээч миний нэг үхэн болонд за хүлээ авга баярлаа Мадагаскар баг харин одоо
Зогсошгүй баг. Hand in hand баг руу. Баяр та ээж гисэн үү? Самолёт. Монголын самолёт. Бүтэнд. А? Бүтэнд удаж. Үгүй ээ энэ дуу байдаг үстэ. За бүтдүүлэх хэрэгтэй шүү. Байдаг тий. Ядарч нэг бат тахилтай явна. Хөөш энэ дууг би бүр түүхийн ярьж өгөө. Бараг хараа. Анхны одоо ингээд дээгүүр онгоц ниссэн дисний олж харсан нэгэн бүсгүй хараад Монгол самолёт гэж цогцломогоо бүрдүүлдэ шүү. Үгүй наатаа наад шид хоёр үг болчиход шүү. Яг ингээд нэг үхэн булаан гэдээ дуудлаа та. Энэ бол ноттой байна. Ноттой байна. Үгтэй байна. Тийм учраас дуулсан тооцлоо баярлаа. Нэг яг нэг мөр дуулаад. Нэг л мөр. Их тийм а яг үг нь мөр ингэ тийм а. Би яг үг нь яг энэ чинь давхартай төгхөө. Монгол самолёт, самолёт, самолёт гэж бүр дуусна. Нэрэ. Цогцлогоо дуулд. Наач нэг мөрнийх нь сүлийн үг байна. Бүр яг цогцлогоо дуулд. Тэр нэг үг мөрөөл бүтэн дуулж. За нэг мөр явчих тэгхөө. Ноё бага бага нэг мөр төмөр хошууд алвчтай дуутай шуудаа монголын самьёто за ах бай ер нь амна энийг бол таатай одоо мадгаскар баг мэжик баг руу зүү Зууны сорьтой Дээд ихэнгэд зууны үнэртэй Маш амархан байлаа зүү За ажүжигчтэй баярлаа дараагийн тэмц энэ дэр бас одоо онлонд орох магадaltaа шүү энэ маш магадaltaа жүжигчд байгаа учраас жүжигчин хүн бол тайзны яраа нэг хичээл уран чадрын хичээл ордог тэгээ энэ нь бас манай гинтийн өгцөн нөхцөлд үзэгчт маань их сонирн байх болов уу гэж бодож байна ингээд Мадагаскара багаас эхлэе гэж бодож байна. Даш болвар шүлэгнэс. Зүшүүндээс амьддаа бие биенээ хайрлах хүмүүсээ аль усайхнаа бусдаас битгий харамл. Хэрэггүй үгийн зэвэр зүрхийг нь бүр шархлуул хин нэгнийг харанхуй нөхрөө бүдүүлхээ. Архин болсон нэгнийгээ шоолж буйнэ. Аяа чиний аав чинь байж мэдэн шүү дээ. Амжилт чи өөрөө алдрын зэрэг төрсөн бол аз жаргалын хаалгыг бусдаа нээж өг. Ачиг чинь тед бас бүх баргаа. Баярлалаа зогсошгүй баг. Баугийн савсрам шүлгээс. Күүний сүүл хөл дундуур уруулсан намрын тэнэг өдр. Гил хар нүдэн чинийхээ хоримын зарыг олны салхинаас сонслоо. Устай хавчгийн шин тэгнэлц юусан худгийн насгал дуулглаа. Уусж өчрж явсан намхан толгод дав хэллээ. Хоримын дээр ч ночлоо. Цаашлах юм ингээд уусшгүй. А болоо тийм ээ. Баярлалаа яа. Би цаашаа ярих уу яах уу гэдэг шиг. За баярлаа. Hand in hand баг. Чайнам. Би чи. Хүн гэж юу юм бэ? Хаан байна. Хүн гэж хүүхний гоо үзэсгэлэнд нь үү? Хөдөр чирэг ирчүүдийн бэр чадалт нь үү? Шинжлэх ухааныг эзэмсэн чадварт нь үү? Шин цагаурын хувцсанд нь үү? Үгүй дээ. Үгүй. Хүн гэдэг үстэй толгойн дотор байгаа ат нэгэн аяг алт эрдэнэс усан химжээлшгүй хүчит уург тархинд байдгийг. Ой, баярлаа. Маш гоё. Таашта өсөө боочл гоё юм шүү. Мэжик баг. Чонм. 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 Замын цэцгээр богцоо дүргээд залуу насны бовхыг. За. Холын бицхэн цагийн хоньны нэхэвлгийч. Энэ хорвоод юу шүтдгийм бэ гэж Эцний сай удаасуу. Шүтлэгтэн бичгэлээ би шүтдэг ганцхан шүтээнтэй. Одон тэнгэрийг би шүтдэггүй. Одон гаргийг ч би шүтдэггүй. Олны хил ам хараал ерөөлийг ч би шүтдэггүй. Би хорвоод эмхтэй хүнийг шүтдэг. Би ээжийгээ шүтдэг. Би эх хүнийг шүтлэгээ. Ятруу чахан би эндээ ямар их тэнхээтэйг ин явуулын хүнд ээч минь яасан их тусалдгийн яаруу сандруу ажилд ямар тань хамддгийн ядрахтай хаяа өвддөг байсныг нь би мэддгийн тийм учраас вижигээ тийм ихээр шүтдэг юм аа. Таарлахтаа гараараа биш харцаараа зодддаг гэж юм. Халин одохтоо зөвхөн
амьсгатан зүүдлэгддэг ичий юм. Та бол миний шүтэн. Миний чихэтэй дээл өмсөлгөө хичнээн жил явсныг нь хитрхи их ядрахтай хаяа өвддөг байсныг нь хитэн үрсээ бүлээд цүүлж өглөө эрт сэрдэг байсныг нь би мэддэг юм а ичигэ. Ээж минь дингийн гэрлийг ширцээр угаад нуруун бүхтэр үлдсэн юм а. Ээж минь диндүүх бодсооргаад санчганд нь сорсууцсан юм а. Ээж минь дэлхийн цангааг тайлж сүүгээ дандаа өргөдөг юм а. Өмнөд минь өмнөөс минь ойлдогдтон өрөөл загнуулахад өмнөөс минь шаналдагдтон ичиг би танд хайртай байдаг юм. Дараагийн амьдралдаа та минь охин минь болж төрөөрөө ээж минь. Хацууэч. Үдрэ. Бүхнийг сайхан төрүүлж өссөн ижи аавуудаа бүгдээрээ бас дахин талархах ёстой. Бидний дээрээс харж байгаа бидэнтэй одоо хамт байгаа бүхэл сайхан ээж аавуудаа бүгдээрээ сайхан талархал дэвшүүлье. Бидрэг ийм сайхан авьяастаа ухаалаг ирүүл сар үзсгэж бидний нэг үед хамтд нь байлгаж байгаа ээж аав ичи тэнгэр аав бурхандаа залбирцгаая бүгдээрээ. За. За ийм л гайхалтай мэдрэмж ийм л гайхалтай гинтийн зүйл жүжигчин гэж хүнээс л төрнө. Та бүхэнд хамгийн сонирхолтой сайхан байсан гэдэгт итгэлтэй байна. Харин одоо энэ сандал дээр бид нар маш удаан суулаа. Биеийн жилийг гаргая. Сүүлийн хөтлөгчийн нэрмж тэмцээ. Тэмээр хүмүүстэй энэ бол хамгийн олон жүжигчд нэг доор цугларсан Монголын хамгийн анхны Big Show! Big Show маань үргэлжлэж байна. Харин одоо жүжигчдийнхээ эмоц чилэг гаргая гэж бодож байна. DJ хөгжим тавина. Тавьсан хөгжимний аяны утга учирт нь тохируулж баг хамт олноор хамтдаа ансамблны хамгийн гахалтай бүжгийг хийх болно. Ойлгомжтой юу? Хөгжим тавигдана. Би заан тэр баг бүжгэлж эхэлнэ гэсэн үг. Анхааралтай. Эхний хөгжим. Суцарвин адреналин. Зүрхэнд вин серотонин. Бутсан гэж нэг дүүгүй. So feel this gravity. Суцлас хүн дээрх ин би. Гүн гаса тасрах ин үй. High speed, I shit. Стоп! Баярлаа дорогийн хөгжим. Stop! Баярлаа. Йо. Дараагийн хөгжим. Stop! Йо. Харагч одоо шархадсан шүү. Тэнгэрээс бууж байгаа юм шиг л бүжгэл. Дараагийн бүжгэлэх баг ойлгомжтой болсон. Сууж байгаа бол болсон. Сууж байгаа огч юм. Дараагийн хөгжим.
утах хурдангийг амбилдин жуурак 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 эннэ тэнэнэ хаан ага бурак иккэлэ хурдангийг амбилдин жуурак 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 хоммэ тэнэнэ хаан ага бурак апшуурак жумдонгийг амбилдин жуурак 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 стоп. Я за. Йо йо йо. Мөр болтерч уу яав тей. За ундар бай гэж бод мөр болтерчлаа за. Гинтийн тохиолдож жүжигчлээс л ийм эмоц гарна. Жүжигчтэн маань тайзан сансан болтлоо. Өөр юм мэддэггүй тайзруу жигилдэж байна. Ингээд дахин нэг тойрё. Дараагийн хөгжим. Стоп! Манай дээр ямар хөгж өмөгөт байгаа юм бэ? Аа, супер хоёрыг тийш өгчгий. Нарлагч одоохондоо миний цаг явж байна тий. За. Тэгээд тэмцээн дууссан зүр хөтлөгчийн нэрмж тий болж байгаа учраас шазаалтай хаяад бусдыгаа бүжгэлж яхад бүжгэлж яхад тохой дэмжиж өгмөр өөрөө тий. Яг ингэ яг нэг юм атарахлын арцаар ингэ. Инг наа би хэлээгүй. Манай отгоо гэсэн мэн ягаад байгаа юм? Ягаад манай тийм хөгж өмөгөт байгаа юм? Тэнд ингээл бояах тэнд ингээл алаад шагаа галаад ичээл манай эндээс манай жагаад юм сони аяа өгч байгаа юм. Шош. Ингээ анзаараад байх тушаа цаа байх ш. Баг вакт нэг тим усуд байгаад гэх шиг байна. Тэг тэр талар бол багаа болоод ерөнхийд манай отгоо таачаад гэх шиг байна. Тэр тал энд л бол мэдээж ТМК. Манад бол уул нь навчаа гэсэн чи ихшүүн айгуу дараахан байгаа тэ. Эндээс Тэнтласоо бол байна. Бага бас яг ингээ анзаараад байхаар бол яг төтө байна. Шош. Барс тавг буу юу орж ирэх гэх шиг. Айл эсвэл нэг тийм хүн байхгүй да явахгүй болов. За одоо болё. Энэ ер нь энэ entertainment show хөтлөдөг хүмүүсийг жүжигчдийн show хөтлмөр гэж баг ямаар юм бэ те. Үнэхээр хэцүү бүгд юм их баах. Сайн үр хилээд байна. На ганцхан намайг хилээ бүгдээр намайг хутгалаа айцлаа гэж. Одоо харж байгаа. Бояхыг амар бүжгэл аглуу бахт энэ ингээд. Цагтраад нүд цагтраад. Цагтраад бийлдэ. Драгийн хөгжим. Ин шоуд эвнэгдэл жүжигчдийн дотоод уур амьсгалыг нэгтгэсэн дээр нь хүмүүсийг маш их задлсан шоу болж байна. Сайн ишчүү бүжгэллээ. Дараагийн хөгжим. Вау! Гахаа. За ёстой санаа амарлаа. Яа за болсон. Өрөөний чинь өрийгөө мартаа. Өрөөний мигний минний дэнаасоо. Их шиг хонгор хоо. Айдгуу дуугууд. Баярлаа. Хүмүүс гахаа ирэх бодлоготой маань маш таатай үзэж үлдээхтэй байна. Жүжигчдийн маань энэ гинтийн нөхцөл байдал та бүхэнд хамгийн их асуудалтай бэлгэлдэг гэж бодож байна. Энэ бол сүүлийн хөгжим.
Энэ нөгөө ариг дуучин мэлийг өгчөрсөн. Хүмүүсийн хүсэл дээр тайзар угарсан мэлийг өгчөрсөн. За баярлаа. Дөрөн багта баярлаа. Маш гахалтай. Хөтлөгч миний өгсөн өгсөн нөхцөлд амжилт бас төгсөлд бас гахалтай мөчөө бүлэсэн та нартай баярлаа. Энэ 6 хоногийн турш энэ мэдчлэн маш гахалтай мөчийг маш хүнд хэцүү үеүүдийг хамгийн сайхан энергиээр хамгийн сайхан баг хамт олонхоо хүчээр давж байсан та нартай баяр хүргье. Би биш байгаа энэ дээд хэвшнийг харахад үнэхээр гахалтай юм аа. Агд бахыг бүжгдээ дуусан гудны хүн очиж зүрхнийх нь пульсийг шалгаж байна шүү дээ. Баярлаа. Ингээд бид бүхний өрсөлдсөн хүч шавхсан хамаг авьяасаа гаргасан эвлэлдэн нэгдсэн мөчийн хариулт дүн гарах цаг бэлэн болжээ. За энд одоо багийнхны зохион байгуулалтын шүүгч нарын бүх одоо тэмцээний уралдааны дүн үнэлгээ за оролцсон байдал бүгдийг харсан байгаа мөн төрүүлсэн 2 дугаар байрт орсон 3 дугаар байрт орсон 4 дугаар байр хүртэл оноотой. Бүх оноо нийлбрээрээ гарч байгаа. Бид нар 9 төрөлд оюун ухаан телевизийн хамгийн алдартай хөгжөнд нэвтрүүлэг спортын хамгийн топ спортууд дээр бид нар очиж өнөөдөр бүх сайхан дурсамж сэргийж өөрсдөө чсэн тэр спортын тамирчдын сайхан хүнд хэцүүг мэдэрсэн. Бүх нийлбэр дүнгээр тайзталгс хошин урлагийн нэгдсэн 40 жүжигчин дундаас 10 жүжигчин манлайлж байна. Энэ эрхмүүд бол 150 оноогоор 150 оноогоор шодон гахсан нууд би зөвхөн камер руугаа хармаар байна. Би та бүхэн тайлбарлая. 1-р байр 150 оноогоор мэж гаврах болсон. 2-р байр 130 оноогоор зогсошгүй. 3-р байр 110 оноогоор Мадагаскар. 4-р байр 4-р байр бүхэл бүтэн 40 баг өрсөлдсөнөөс 4-р байрыг 100 оноогоор хэн дэн хэн! За, дээр нь би нэг зүйлийг тайлбарлая. 1-р байрд орсон мэжик баг 3 удаа төрүүлсэн байна. 2-р байрд 5 удаа орсон байна. 3-р байранд 1 удаа орсон байна. 4-р байранд 1 удаа орсон байна. Ингээд нийт 150 оноо. Зогсошгүй баг дээр би маш их харамссан. 1-р байранд 5 удаа орсон байна. 2-р байранд 1 ч удаа ороогүй байна. 3-р байранд 1 удаа орсон байна. 4-р байранд 4 удаа орсон байна. Яй, гахалтай. Энэ бол багийн нийлбэр оноо шүү. Манайха ойлгож байгаа тийм ээ. За, 3-р байранд Мадагаскар баг 1 удаа тэргүүлсэн. 2-р байранд 3 удаа. Хоошоо чангарна. 3-р байранд 4 удаа. Тэгээд өнөн. 4-р байранд 1 удаа. Баярлалаа. За, жинхэнэ өссөн дэмжсэн нэгдэн нийлсэн баг бол хэнд ин хэн 1-р байранд 1 удаа. 2-р байранд 3 удаа. 3-р байранд 2 удаа. 4-р байранд 3 удаа. Хамгийн олон удаа 4-р байранд орсон 2 баг бол зогсошгүй хайнд ин хайнд байна. Баярлаа. Ингээд аврагуудаа хүндгэл өгүүлж алдаасаж уухай зүрлэгийг хүргье. Сонса
хутлаа байр үргийн авраг багийн ахлагчийн сэтгэлийг сонсөө. За баярлаа. Тэгээд энэ тэнцүү сайхан өрсөлдсөн бүх багийнхандаа баярлаа. Бага их сайхан амжилттай бэлтгэлж оруулсан. Бид нараас маш олон зүйлээр та нар давуу байж чадсан. Тэгээд бид нар ч бас та нартайгаа ан ман ачтач үйтингийнх нь үйтингийнхэнтэйгээ ахнаранж гисэн бас мэдээж та нар байхгүй ялагч гэж байхгүй. Та нар бидний хамгийн хүчтэй өрсөлдөгчнөр байсан. Сайн хүртэл бид нар өөрсдөө зас хоёр туу нэг туу гээд бодоо сууж исэн. За баярлаа. Баярлаа эрхэм үзэгчтэй. Big Show-ны бүхий л өрсөлдөөн бүхий л зүйл та бүхэн зориулсан чин сэтгэлийн өрсөлдөөн байсан юм шүү. Өнөөдрийн аваргууд ч гэсэн жинхэнэ өрсөлдөөний аваргууд байж чадсан юм а. Харин ганцхан эргэлзээтэй байсан энд байгаа энэ багийн авсан 100 сая төгрөг хизээч байгаагүй энд ч байхгүй. Энэ бол киноны одоо хэрэглэл байсан юм а гэдгийг та бүхэн дуулахыя. Манай аваргууд ч мэдчихсэн, бид нар бүгд мэдчихсэн. А тиймээ шоу сонирхолтой болгож та бүхнийг аль баг нь 100 сая төгрөг авах вэ гэдэг тэр та бүхний одоо дэмжих дэмжлэг хийх болохын тулд бид нар энэ мөнгийг тоглоомоор хийсэн байсан. Аваргуулсан багууд нь энийг авахгүй гэдгийг ч мэдж байсан. Тиймээ өнөөдрийн өрсөлдөөн бол чин сэтгэлийн байсан. Энд гар хугарсан, хөл гимтсэн, энд нуруу гимтсэн, маш их ядарсан энэ гахалтай шоуг чин сэтгэлээр өрсөлдөөн болгож хийсэн зүжигчдээ маш их баярлаж байна. Big Show бол та бүхэнд нэгдлийг харуулсан. Та бүхэнд жүжигчдийн дотоод сэтгэлийг, жүжигчдийн зан чанар, авьяасыг бүр илүү ихээр харуулсан ийм шоуг ч бодож байна. Бид нэг гэр бүл. Энэ бол Big Show. Та бүхэн 6 хоногийн турш энэ сайхан дурсамжийг бүтээсэн. Харин би биендээ сайхан бэлэг дурсгалын зүйл бэлдсэн байгаа. Бэлэг дурсгалын зүйлээ бэлдээд яг энэ цаг мөчид бид бүхэн дээр сүүлийн үед үнэхээр тренд болж чадж байгаа капитал хамтлагийнхан маань бид бүхэн зориулж дуулахар хүрэлцэн ирсэн байна. Капитал! Нөхөрлөл маань тугай! Найзууд маань тугай! Монголчууд маань тугай! Баярлаа та бүхэн шоуг бүр үзээрэй. Одоо хүн төгөөгөөрэй. Хич бүхөө зүрн өнгөх бүхнийг зүхэж бүмхөө ямар ч үцөхтэй бид зүрхний андууд яг энэ бид цомдон нэгтэн
гацсан ялба урд минь зурайч хүрхээд минь өгөл өмнө шингүн хийж алсын алсаас ялза хүсэл минь амргүй боловч жүжигчний алдар бидний нэр уран үтээчэд бид сүмөрөө урдын тайсна таны бүрья Oyun kadar donda, himro sirgeç Ordinda da gar bitsik yana Sağan cigmit, şorodin cigmey En buhum omvin şüteyn Edre gide, otel o gamlet En buhum yurtun zin şüteyn Ogdun tuğlar, ağar açimiç Oyundaç şubudin Jirge gaihmar Margashin buhun Sitlik serekse Urdgin humus Baihın sahna saha Oran Mutecik bitsin moro Urdgin Taisna tani gurya Oyundaç gunda Hira sirgeç Urdgin dadağar bitsik jana Sağan cigmit, şorodin cigmey En buhum mongolin şüteyn Edregige, otel on gamlet En buhum yurtun zin şüteyn Huskatsin yalvan, ordun zoraj Hürhire duyngarır, omunşin dunhej Alsın alsas Gelazı husyetmi Amır uyum oluş Cüncükçini aldır Bitmenin Oran bu teçhi bitsin moro Ordin Taisna tani gurya Oyunlar donda Himro sirgeç Ordin da dağar bitsin cemna Sağan sigmin Şorodin cimen En buhum mongolin şüteyn Edregige otel on gamlet En buhum yurtun zin şüteyn Sağan cimin şorodin cimin En buhum mongolin şüteyn Edregige otel on gamlet En buhum yurtun zin şüteyn